X2 Production үзүүлж байна. Баярлалаа. Бидний тоглолтыг үзэхээр хүрэлцэж ирсэн үзэгч та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлаж байна. Баярлалаа. Hey! Woo! Баярлалаа. Ингээд үзэгч та бүхний гэрийн хоймор, сэтгэлийн хоймор үргэлж инээд сэлгэж аз жаргалаар бялхаж явах болтугай гэдэг ерөөлийг өөд өөд нь өргөн барья. Баярлалаа. Миний бие Монголын орчин урлагт тоглож байгаа тодорхой хугацаагаар завсарлаад 10 жилийн дараа тайзнаа гарч та бүхэнтэйгээ уулзж байна. Энэ удаагийн тоглолтод X Түц гэдэг хүчирхэг багтай тоглож байгаадаа маш их баяртай байна. Бидний тоглолтыг хамгийн гол нь хүрэлцэж ирж байгаа үзэгч та бүхэндээ талархаж байна. I love you. Hey! Баярлалаа. Уран бүтээлч бидний оршин тогтнох үндсийн үндэс болсон үзэгч та бүхэн маань эрүүл саруул, энх тунх, элэг бүтэн, бүтэн сайхан амьдрах болтугай гэж ерөөж байна. Баярлалаа. Цэцгийн толгой тасдалгүй үртэй байхыг хүсэн, цэцдийн толгойг авдаггүй төртэй байхыг хүсэн Монгол орон минь мандан бадартугай. Баярлалаа. За, ингээд бидний тоглолтын бас гоё сэтгэл догдлуулсан мөч байдаг. Энэ юу вэ гэхлээр үзэгчдийн хамтарсан номер байдаг. Би та бүхний дундаас нэгэн сайхан бүсгүйг хүндэтгэн урина. Миний урилгыг хүлээж аваад тэр эрхэм бүсгүй тайзнаа гарч ирнэ гэж би чин сэтгэлээсээ найдаж байна. За, ингээд энэ 3 дугаар эгнээнд энэ саравчтай малгайтай залуугийн хажууд сууж байгаа цагаан цамцтай бүсгүй таныг би тайзнаа урьж байна. За, та гараад ирэх үү? Баярлалаа. Ингээд манай үзэгчд маань бас их гоё болсон. Ингээд бидний урилгыг хүлээж аваад тайзнаа шууд гарч ирдэг байна. Сайхан байна. Баярлалаа энэ бүсгүйд баярласнаа илэрхийлье. Hey! Би эмэгтэй хүнийг шүтдэг юм. Би эх хүнийг шүтдэг юм. Би ээжийгээ шүтдэг юм аа. За, сайн байна уу? Сайхан намарч байна уу? Энэ үдшийг тоглолт өнгөрүүлээд үзээд сайхан өнгөрүүлж байна уу? Баярлалаа. Гарч ирсэн явдалд маш их баярлалаа. Нэр хэн билээ? Ундрам. Хоёр аавсаг бол манай Ундрмаатай амьдаа юм байна штэ. Ундрам, баярлалаа. За, ингээд Ундрам. Ундрмаа. Хоёулаа Ромео Жюльетта гэдэг жүжигэн хэсгээс тоглоно. Энэ жүжиг бол дэлхийн одоо бүх сонгодог зохиолын ноён оргил болсон, хайр дурлалын бэлэг тэмдэг болсон, олон зууны туршид олон орны театрууд янз бүрийн хэлбэрээр тавигдж байсан. Өнөөдөр та хоёр соёлын төв өргөөний тайзнаа та Жюльеттад, би Ромеод тоглох нь. Болох уу? Би боддгийн Бурхан хүний хувь тавиланг зурдаг гэж өнөөдөр та хоёрын хувь заяа багахан хэмжээнд нэг газар огтлолцох учиртай байсан юм байна. Тэр бол энэ юм байна. Баярлалаа. За, би ингээд танд жүжиг тоглохын өмнө нэг гоё романтик үдшийг бэлэглэе гэж бодсон юм. Үзэгчид ээ, та бүхнээс нэгэн зүйлийг хүсье. Ундрам бид нарт туслаад бүгдээрэн гар утсаа гаргаад гэрлийн насаагаад өргөөд өгнө үү. Энэ бол одод түгсэн Улаанбаатарын үдэш. Би танд Чи миний хайр биш. Одоо тэр авгай үхсэн байх аа. Нэг танихгүй хүн тантай уулзъя гээд ирсэн байна. Оруулах уу? Чи надаас илүү худалч юм байна. Би худалч биш. Би тэрнийг нохой шиг ална. Тэр шуу галзуурч л та. Чи өөрөө галзуу юм биш үү? Үгүй штэ. Чи штэ. Чи хурдан зугтаж чаддаг байхгүй юу? Орон охиноор штэ. Мартын 8-ны баярыг тохиолдуулан 3 дугаар сарын 7-оос 12-ны дуустал өдөр бүр Монголын хүүхдийн ордонд тасалбарыг Ticket цэг мн-ээс тавлах утас 99 21 5 6 7 8. Зохиолгүй амьдрал. Одод түгсэн Улаанбаатарын үдшийг бэлэглэе гэж бодсон юм аа. Баруун талаар яасан бэ? Одод яасан цөөхөн байна? Yes! Харж байна Ундрмаа гоё гоцтой. Энэ бол одод түгсэн Улаанбаатарын үдэш. Миний Улаанбаатарын үдэш, тийм ээ. Улаанбаатар хотоо би утаагүй болно гэдэгт итгэдэг. Улс Монголон Азийн бар болно гэдэгт итгэдэг. Урд минь суугаа та бүхнийг элэг бүтэн аз жаргалтай амьдрна гэдэгт би итгэдэг. Би бас өөрийнхөө хөөрхөнд итгэдэг билээ. Баярлалаа. Гоё юу? Сайхан байгаа үсттэй энэ одод өгсөн. Одод хөдлөөд өгье. Гоё байна. Амьдрал. Гоё шүү. Та нар бие биенээ харлаа. Монголчууд олуулаа байхад ийм гоё байна шүү. Баярлалаа үзэгчид ээ. Ундрам аа. Би сэтгэл хөдөлчлөө. Өөрт чинь нэг од бэлэглэе болох уу? За тэгье. Ямар яадгийг эр хүн халуураад үз. Уучлаарай, нэгдүгээр эгнээнд сууж байгаа саарл футболктой залуу та одоо аваад гараад ирээч. Аа гоё шүү. Энэ залуу ёстой гоё залуу байна. Шууд ёстой юм үзсэн, нүд тайлсан хүн шиг. За баярлалаа. Яа ямар чанга гартай хүн бай. Барилддаггүй. Намарчаа сайхан уу? Сайхан энэ үдшийг сайхан өнгөрүүлж байна уу? Та надад одоо өгөөч. Одын хэрэг гараад бас эр хүн эр хүндээ хайртай өхөөлгүү дээ. Зургаа даруулчих уу? Оо бас за. За баярлалаа. За танд маш их баярлалаа. Та суудалдаа сууна уу? За ёстой олонний өмнө нэрээ бодоод буучих шиг боллоо доо. Гарч ирэхдээ айгүй армаантаг гарч ирсэн юм ааш тэ. Аймар дайчин залуу гарч ирээд буцахдаа маш гунигтай буцлаа. Тэгтэл энэ ч бас юм үзсэн сайхан эрвээ шүү. Хуучнаар бол нөгөө чүнчиг норов шиг сайхан эрвээ шүү. Samsung гэдэг энэ одыг зүгээр өгчхөөд буугаад явлаа шүү дээ. Ундрам аа би энэ Samsung гэдэг одыг би танд гардуулна. Гардуулахдаа бас зүгээр ч гардуулахгүй таны хүсэл мөрөөдлийг биелүүлье гэж би бодож байна. Яах вэ гэхлээр зэрэг та ойрын үед өөрийнхөө амьдрал, ажил, төрөл, гэр бүлдээ биелээсэй гэж мөрөөдөж байдаг тэр сайхан мөрөөдлөө чин сэтгэлээсээ бодоорой. Тэр мөрөөдөл яаж биелэх вэ гэвэл таныг мөрөөдлөн бодож явах тэр агш нь энэ залуугийн Samsung гэдэг энэ од хүрлээгийн баруун гараас газрын татах хүчнээс тасарч хэдий чинээ өндөрт нисэж газарт бууна, тэр цагт таны мөрөөдөл биелэх нягууртай. Ойлгомжтой юу? За мөрөөдлөө бодоорой. За ингээд Ундрам аа гэж энэ бүсгүйн мөрөөдлийг биелүүлэхийн тулд Samsung-д газрын татах хүчнээс тасарлаа! Yes! Баярлалаа. Энд ямар ч алдаа гарахгүй, санаа зовох юм байхгүй. Чи сая хүсэл мөрөөдлөө бодсон уу? Хүний Samsung гэж санаа зовоод бүр ингээд дагуулаа харчих шиг болсон. Хүсэл мөрөөдлөө тасалдсан байхгүй юу? Яг энэ жинхэнээсээ бодсон бол сая бүтэх ёстой. Энэ утсанд бол алдаа гарахгүй. Ард 30 залуу байгаа. Битгий санаа зов. Зүгээр ганц хүсэл мөрөөдлөө бод. Чи сая дутуу бодсон. Тийм учраас одоо та шид. Энэ зурааснаас хойш ийш шиднэ. Ерөөсөө санаа зовох юм байхгүй. Хүлээж гараа, хүлээж гараа. За манайхан гоё дэмжиж өгөөрэй. Баж баж. Баж. Манайхан бас их гоё шүү. Хүний одыг хүн шидэх гээд огтол зүгээр. Хүний муунд орж байгаа шиг шүгэндээ алга ташаад байх юм. Гэхдээ гоё. Ийм олуулаа байх чинь гоё шүү. За Ундрам аа бэлэн үү? Олон түмэн чамайг дэмжиж байна. За гоё хүсэл мөрөөдлийнхөө ийшээ хаашаа ч хамаагүй ийм зүг рүү шидэх хэрэгтэй. Хүсэл мөрөөдлөө биелүүлэхийн төлөө Ундрмаагийн баруун гараас Samsung гэдэг од харлаа. Yes! Yes! Мань шидээгүй шүү дээ. Чи харсан байж тээ. Ундрмаа шидсэн шүү дээ. Харсан уу? Хөөрхий царай сонин болчих асуудал. Аргагүй шүү дээ. Яасан бай? Таглаа тэр бүр байхгүй батарей. Батарей байхгүй. Нүүр мүүр нь хагараад явчихжээ. Ямар аймар шидэв вэ? Харин энэ хүний одыг арай л муухай шидээгүй юу? Аа? Үш. Байхгүй таг нь алга болсон. Таг маг байхгүй наад нь хөөрхий. Ер нь юу яая? Хоёулаа жүжиг мүжигээ больё. Чи энэ одыг хүргэж өгчөөд уучлалт муучлахгүйгээд нэг учрыг нь олчоод тэгээ харьтаа. Байхгүй таг маг байхгүй алга болсон. Хараа. Энэ батарейч барих юм байж. Чи ингэж ингэж шидэж байгаа авчиж өгчлөө. Тэгээ би энэ арын хаалгаар гараад нэг амиа бодъё. Чи тэр залуу гайгүй байхаа эмэгтэй хүнд нэг юу ах вэ? За ингээ баярлалаа. Одын хүргэж чи харьтаа. Ундрмаа. За нааш. Түр түр нааш. Би нэг юм мартчих. Одоохоо. За ингээд бидний урилгыг хүндэтгэж хүлээж авч гарч ирсэн Ундрмаадаа баярлалаа. Гарын бэлгийг гардуулъя. За ингээд X Tools Production-ы хамт олноос энэ намрын нээлтийн тоглолт бид амьдралд хайртай шоу тоглолтод зориулж модерн намаад сүлжээ рестораны хамт олноос бид амьдралд хайртай гэдэг амтат бялуу хийсэн байгаа. Энийг би өөрт чинь болон таны гэр бүлийнхэнд өргөж байна. Энэ үдшийг. Гэр бүлийнхэнтэйгээ энэ хамтад төлөөг зоглоод энэ үдшийг мартахааргүй сайн сайхнаар дурсаж яваарай. Мөн танд болон таны гэр бүлийнхэнд модерн намат сүлжээ рестораны бүх сүлжээ ресторанаар 10% хөнгөлөлт эрхийн картыг бас танд гардуулж байна. Баярлалаа. Аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе та энэ одыг хүргэчихээд харина уу. Уучлалт сайхан гуйгаад учраа баярлалаа. Баярлалаа Амармаа. За ингээд эрхэм хүндэт үзэгчид ээ манай тоглолтын хамгийн оргил хэсэг нэгэн залуу одон эвдсэнийг хүлээж авч байгаа тэр агсан дэд тулж ирээд байна. Манай үзэгчийн дундаас гарч ирсэн Ундармаа одоо энэ одыг тэр залууд өгнө. Яасан Ундармаа зүгээр үү? За баярлалаа. Ундармаа минь суудалдаа суу даа. За зүгээрээ зүгээр. За байж. Баярлалаа үзэгчид ээ. Бидний урилгыг хүндэтгэж хүлээж авсан энэ Ундармаа гэж бүсгүйд баярлалаа. Танд болон танай гэр бүлийнхэнд аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. X Tools Production-ы залуу жүжигчин Эрдэнэбат. Баярлалаа үзэгчид ээ. Сайхан байна та нартайгаа уулзах. Натлын дор саам уух заяа минь хаяагүй цагт намайг худан чинээ бурхан хүртэл горьдооч хэрэггүй. Үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхэндээ I love you..